Намын шинчиллээс Монголын шинчил рүү дахин нэг алхам урагшилж байна. Хүүхдүүхийн үлгийн нутаг Хинтээ аймгийн Бэндэр самд ардчилсан намын зүүн бүсийн чуулга уулзалт амжилттай болж өндөрлсөн билээ. Ардчилсан намын говийн бүсийн чуулга уулзалт Өмнө Говь аймгийн Хан хонгор сумын нутагт 9 сарын 8-наас 11-ний өдрүүдэд жуулчин говь жуулчны баазд болно. Намын шинчиллээс Монголын шинчил рүү. Монголын ардчилсан нам. Ардчилсан намын гишүүдэд сайн байцгаана. Ардчилсан намын дэмжигчтэй та бүхэнд энэ сайхан өдрийн мэндийг хүргье. За би ардчилсан намын олон нийтэд харилцах албаны сэтгүүлч бүх гэрэл байна. Тэгэхээр өнөөдөр би говийн бүсийн чуулга уулзалтанд зориулсан нэвтрүүлгийг бичлэг хүргэж байгаа. Тэгэхээр энэ нэвтрүүлэг маань ямар зорилготой вэ гэхээр ардчилсан намын хэрэг хэрэглэх газрын ажилчид ямар ажлыг хийдэг вэ? За мөн Хөдөө орон нутгийн ардчилсан намынхандаа зориулаад намаа хэрхэн одоо ямар байртай болсон бэ? За одоо хаана байгаа вэ гэдгийг бас дуулгах мэдээлэл өгөх зорилттой ийм нэвтрүүлэг байгаа юм а. 1931-ээс 1934 оны хооронд яг одоо энэ миний ард харагдаж байгаа энэ байранд бас хорлоогийн чой болсон маршал ажиллаж байсан. За тэгвэл энд одоо ардчилсан намын олон нийтэд харилцах мэдээллийн төв болж ажиллаж байгаа юм. Ингээ бүгдээрээ энэ дотор байгаа олон нийтэд харилцах мэдээллийн төв ямар хүмүүс ажиллаж байгаа. За мөн энэ ямар адав хэлтээс байрлаж байгаа вэ гэдэгтээ хамтдаа танилцгаая. За хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах байр буюу хэлц буюу энэхүү байранд маань бол бас юу байрлаж байгаа вэ гэдгийг та бүхэн танилцуулсан. За яг баруун жигүүрт нь бол Ахмадны холбоо, оюутны холбоо, эмэгтэйчүүдийн холбоо байгаа. Ингээ бүгдээрээ хамтаа эмэгтэйчүүдийн холбоор орцгаая. Сайн уу мэдээ өдрийн минь. Сайн уу. За сайн байна. Холбооны хадлаараас гişүүдтэй ярил. Сайн байна. Манай эмэгтэйчтэй холбоо бол 2016 оны 1 сарын 18-нд 4-р дээд чуулгана хийгээд тэргүүнээр их содон туяа даргамаа сонгогдсон байгаа. Тэгээ манай эмэгтэйчтэй холбоонд гүйцэтгэх зөвлөлийн 19 гишүүнтэй, ёс зүйн орооны 7 гишүүнтэй, хяналтын орооны 9 гишүүнтэй байдаг. Мөн нарийн бичгийн одоо 5 нарийн бичгийн даргатай байгаа. Би бол яг ерөнхийдөө үйл ажиллагаагаа хариуцсан гүйцэтгэх албаны нарийн бичиг. Үүнээс гадна манай ардчилсан эмэгтэйчтэй холбоо маань 21 аймаг 9 дүүрэгт салбар холбоод ажиллаж байгаа. Сонгуулиар маш идэвхтэй ажилласан манай эмэгтэйчүүд маань сонгуулиар идэвхтэй ажилласан бүх эмэгтэйчүүдтэй баярын мэнд хүргье. Бид нэр ялж чадсан гэж хэлье. За баярлалаа. Говийн бүсийн эмэгтэйчүүдтэй удахгүй уулзнаа. Сайн байна. Өдрийн минь. Сайн байна. Өдрийн. Тагш альбин тааж байгаа юу? Батар дарга байгаа юу? Батар дарга. Манай даргын цэцэн. За. Сайн байна. Батар дарга. Сайн байна. За, хамтын холбоо шинжилсэн зохион байгуулалтанд ороод 6 сар болж байна. За, хамтын холбооны 4-р чуулган гэж хорлолцсон. Тэр чуулганаас энэ шинжилсэн зохион байгуулалт бүтцээр бий болсон байгаа. За, хамтын холбоо бол намын дэрэгдэх олон нийтийн байгууллага гэсэн статустай явдаг. Дарга 4 дэд дарга тэгээд нийтдээ 13 тэргүүлэгчтэй бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаа явуулж байна. За аймаг болгонд аймаг нийслэл дүүргүүдэд ардчилсан ахмадын хороо гэж бас тусдаа байгууллагууд ажиллаж байна. За сум хороодод ардчилсан ахмадын зөвлөл гэсэн байгууллага ажилладаг. За намын шин дүрмээр ахмадын байгууллага бол хуучин бол бид нарт дандаа босоо удирдлагатай байсан шүү. Дээрээсээ бүгдийн чиглүүлдэг юм байсан. Одоо шинжилсэн бүтцээр бол одоо хэвтэй болсон гэсэн. Орон нутгийн анхан шатны байгууллагууд бол бүгд бие даасан үйл ажиллагаа явуулна. Аймаг нийслэл дүүргийн ахмадын байгууллагууд аймаг нийслэл дүүргийн ардчилсан намын байгууллагатай хамтарч үйл ажиллагаагаа явуулна. Сумынхаа намтай хамтарч үйл ажиллагаа явуулна. За ахмадын холбооноос бол ерөнхийдөө ажиллах үндсэн чиглэл өгнө. Хийж байгаа ажилд нь хяналт. Тэр зохион байгуулж байгаа ажилдаа орон нутгийн хахамдуудыг аль хэр хамруулж ийнө гэдэгт нь бид нар бол хяналт тавьж зөвлөмж өгөх
ийм л байдлаар үйл ажиллагаа эхлээд явж байна. Тэгэхээр манай ах маань хаанч байсан 21 аймаг 9 дүүрэг хөдөө суумтай баг хороо хаанч байсан ахмадуудынхаа байгууллагыг түшгэд бол алдахгүй байна. За ингээд та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. За манай арчлал тайм санийхан байна. Өдрийн минь сайхан амарцгаасан уу? Тэжгүй шүүхтэй ажиллагээд явж байна. Арчлал тайм саний хариуцлагатай нарийн бичгийн дарга байгаль магаас дээр бас илүү дэлгэрэнгүй мэдээлэл авъя. За өдрийн минь арчлал тайм саний маань 10 хоног тутамд гарч байгаа. Тэгээ бид нэр өнгөрсөн 10 хоногт зүүн бүсийн чуулга олцолтой амжилттай зохион байгуулсан. Одоо говийн бүсийн чуулга олцсонтой адил тэгээд сонгоо гаргах гээд аймагуудтайгаа холбогдоод мэдээлэл аваад ажиллагаа явж байна. Сонины үед бол намын төв хэвлэл болохоор үндсэндээ 7 хоногийнхаа мэдээллүүдийг томилж аваад тэгээд бодлогын төвшөнд орох мэдээллүүдийг оруулаад тэгээд цаг үеийнхаа мэдээллийг байнга авч явж байгаа. Жагаар мэдээж хэрэг сонсогчтой айлуулах гэгээлдэг мэдээллийг хүргэхийн тулд мэдээллийг айлуулах эрг өнцгөөс нь харсан. Тийм олон төгөөдгөө зарлахтайгаар гаргаж байгаа. За баярлалаа баяраа амжилт. За сайн байцгаана уу өдрийн минь. Сайн байна. За манай арслан оюутны холбооны үйл ажиллагааны талаар бас үзэж байгаа хүмүүстэй танилцуулъя. Арчсан намын шинжилгээ хүрээнд арчсан нам дэргэдээ өмсөн дөрмийн хүрээнд оюутны холбоотой байна гэж тусгаж өгсөн байгаа. Тэрний хүрээнд арчсан оюутны холбоо маань 2017 оны 5 сарын 21-ний өдөр байгуулагдаад одоогийн байдлаар нийтдээ 9 дүүрэг 21 хооронд салбар хороогоо байгуулад тэгээд ойролцоогоор 8600 гаруй гишүүнтэйгээр үйл ажиллагаа өргөжүүлсээр ажиллаж байна. Говийн бүсийн чуулга уулзалт нэлээд сайн бэлтгэлтэй оролцсон гэж төлөвлөж байна. Одоогоор 4 аймаг 2 дүүргийн оюутны холбоотой хамтарч ойролцоогоор 110 гишүүн оролцохоор төлөвлөж ажиллаж байна. За баярлалаа. За энэ талд манай архив өрөө ардчилсан намын бичиг баримт архив өрөө тэр чигээр энэ өрөөнд манай байгаль агт маань хийж байгаа. Өглөөний минь байгаль агт. За сайхан амарсан. Сайхан амаруу. За юу хийж байна та яг одоо? За би одоо Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн холбогдолтой бичиг баримтуудаа зохих газар хэлтсүүдээс нөхөн бүрдүүлэлтээр хүлээж авсан. Одоо тэгээд хүлээж авсан баримтуудаа ногтон шалгаад хадгаламжийн нэгж бүрдүүлээд үдэж хавцлах ажиллагаагаа хийж байна. Үдэж хавцлаад тэгээд бүртгэл жагсаалтуудыг хийгээд зохих төрийн архивд мөн тусгай нэр төрлийн чухал нэр төрлийн бичиг баримтуудаа захим хувь үүсгэх олон ажлууд байна. Тэр ажлуудаа дистраталтайгаар ингээд хийгээ сууж байна. За тэгэхээр энд бол ардчилсан намын бүх бичиг баримт архив бүрдэж байгаа. Байгалийн агчнуудаас бүгдийг ингээд одоо амжуулаад цэгцлээд баримтжуулаад мөн захин болгож байгаа тийм ээ. Тэгж байгаа чухал нэр төрлийн бичиг баримтууд төрөвч хийсэн захим хувь үүсээд хийж байна. За баярлалаа байгалийн агч. Ажлаа үргэлжлүүлээд хийгээрэй. Амжилт. Өдрийн минь. Сайн байна. Сайн байна. За ардчилсан намын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах газрын одоо ажилтнууд байна. Бид нар тэр өрөө та бүхэн нар бас ирсэн байна. Тэгээд би бол мэдээллийн одоо газрын дараагаар томилогдсон Холанда гэж хүн байна. Уулаасаа сэтгүүлчээр оноос хойш одоо сэтгүүлчээр ажиллаж хэвлэл мэдээллийн салбарт явж ирсэн. Тэгээд бас говийн бүс рүү одоо явах гэж байгаа тухайга хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлтсийн дараа одоо түвшээтэйгээ зөвлөлтөөс сууж байна. Одоо өмнө говь аймагт болох тэр овийн бүсэд би тэгэхэд ямар шүү хэлбэрээр яаж ажиллах вүлээ, намын шинжилгээг одоо хэрхэн олон нийтэд яаж танилцуулах вүлээ, говийн бүсийнхээ одоо арчилсан нам болон арчлалыг дэмжигчдийн доо хоолой яаж хүрэх вэ? Тухай бид хоёр ингээд яриа зогсож байгаа та хэд ирлээ. Намын хэрэглэх газрын харьяа аппаратд бол нэлээд олон хүнтэйгээр тооцогддог. Би сая дахиад танилцуулъя. Одоо түвшин маань манай хэлтсийн дарга байгаа. Энэ сурвалжлагыг авч байгаа гэрэл маань өөрөө одоо сэтгүүлчээр ажиллаж байна. Зураглагч маань одоо Нихбатар миний зургийг авч явах шиг байна. Өнөөдөр одоо бас бүлэг чуулган хорлолно гэдэг бүлгийн хэвлэл мэдээллийн албаны харьяа залуучууд маань ирээгүй байна. Тэгээ бид одоо намын
одоо үйл ажиллагаагаас гадна одоо нам маань бас олон нийтийн сэтгэл зүрхийг одоо бас яаж тусгаж авах уу тэр нь бас одоо улс орны шинжилэл энэ арчлалын үйл хэрэг улс төрийн энэ үйл явцтай холбоотой намын одоо зүгээс намын одоо нас гаргаж байгаа шийдвэрүүд одоо цаашдаа ямар алхмууд хийх талаар бид нэр тэр бүхнийг одоо олон нийтэд аль болох хурдан шуурхай бодиттой хүрэх мөн одоо улс төрийн ертөнцид буугалсан одоо таагүй зүйлүүдийг бас эрдэл шударгаар шүүмжилж одоо илэрхийлэх тэр одоо үйлсийн төлөө бид нэр зүтгэж байгаа тийм алба байгаа. Намын шинжилгээний бас нэгэн том илрэл бол юу вэ гэхээр ардчилсан нам шин сайхан ардчлалын өргөөтэй болсон байгаамаа. Ингээ бүгд хамтаа ардчлалын өргөө рүү орцгоё. За ингээд сайн байна уу? Ажлын дажгүй юу? За энэ манай ардчилсан намын төв байрны нэг давхар нь эндээс та бас хаана юу хийн суудаг вэ? Ямар хүнтэй уулзах байгаа гэдэг мэдээлэл авах боломжтой. Бага сайн байна уу? Өдрийн минь ажлын тавлаг уу? За ингээ өөрийнхөө хэлтс албыг танилцуулаач та. За бүгдээрээ сайн байцгаана уу? За манайх энэ өрөөнд дотор хуулийн хэлтсэн баг сууж ажилладаг. Манайх болохоор хууль эрх зүйн газарт харьяалагддаг. Манай хууль эрх зүйн газрын дарга би Батхыг гэж юм байгаа. Энэ ажлын өрөөнд суудаг. За манай хууль эрх зүй хариуцсан улс төрийн нэгэн албан тушаал болох нарийн бичгийн дарга инх зингэл гэж хүн байдаг. За тэр хүн маань одоогоор эцэг байх шиг байна. Энэ задлын өрөөнд тийм аа. За манай бас нэг манай ажилтан даваад улам за шинээр бас тамигдаад ажилтайгаа дөнгөж танилцаад явагдаж байгаа. Тий. Өөрийгөө танилцуулъя. За миний би хуулийн хэлтсийн дарга аюуш мишиг дэрж гэж хүн байна. Тэгээд энд одоо шинэ баг бүрэлдэхүүн бүтэц бүрэлдэхүүн бий болоход бидэж ажилласан. Би одоо хагас жил гар болж байна. Баг бүрэлдэхүүнээр ажиллаад бас хуулийн зөвлөх ариун бол бид нэр нэг баг бүрэлдэхүүн болоод энэ та бүхэн мэдж байгаа энэ их хурлаараа батлуулсан 7 дугаар их хурлаараа батлуулсан Нарсан намын үндсэн дүрмээ бол улсын дээд хөтөлбөрт төлж тэр том ажлын одоо гараагаа эхлүүлсэн байгаа. Энэ хэлтс маань энэ газар маань тийм тэгээд цаашдаа бол мэдээж хэрэг ер нь хуультай холбогдлолтой гадаад болон дотоод үйл ажиллагаатай холбогдлолтой хуулийн бүхэл асуудлыг хариуцж ажиллаж байгаа да. За баярлалаа. Амжилт хүсье. За. Ардчилсан нам бол хуулийг үргэлж ямар ч толгойтой дээр тавьдаг. Хуулиас гадуур зүргэж угаасаа байхгүй. Тэгэхээр хуулийн хүрээнд нам үйл ажиллагаагаа явуулж явах ёстой. Тэгэхээр энэ хүү ажлыг маань бол саяын баг хамт одоо хариуцлагатай ажилладаг байна. За ингээд манай HEG ажилчид энэ зүйл сайн байцгаана уу? Өдрийн минь. За ингээд бид говийн бүсийн чуулга уулзалтанд зориулаад нэвтрүүлэг хийж байгаа. Тэгэхээр говийн бүсийн ангуудынхаа намын гишүүдэд намынхаа гишүүдийг танилцуулах, за намын байраа танилцуулах ийм нэвтрүүлэг хийж байгаа юм аа. Тэгэхээр танаа албаны хувьд бол бас ямар үйл ажиллагаагаа эрхэлж байгаа вэ гэдгийг гишүүдэд танилцуулах. За манайх захиргаа санхүү бүртгэлийн газрын харьяа гишүүнчлэл бүртгэлийн алба байж байгаа. Тэгээд 3 хүний бүрэлдэхүүнтэй мөнгөдлөг гэдэг манай гишүүнчлэл бүртгэлийн албаны ажилтан залуу байна. Баамарлаг гэдэг манай албаны ажилтан эмэгтэй байна. За манай алба бол ерөнхийдөө намын гишүүдийн бүртгэлээ хариуцж ажилладаг байгаа. Монгол улсын улс төрийн намын түүхэнд анх удаага манай ардчилсан нам бүх гишүүдэд онлайн цахим системд бүртгүүлж
бүх намын удирдлагууд намын анхан дунд чатны дарга нараа бүх намын гишүүдээсээ сонгож Монгол улсын улс төрийн намын төвөнд анх удаага бас шинэ соёл, шинэ дэвшлийг гаргаж ажиллаж байгаа ийм нам байгаамаа. Тэгээд бид бол одоо намынхаа хэрэглэх газрын харьяа энэ намын бүх гишүүдээ бүртгэлжүүлэх ажлыг хариуцаад ингэж ажилладаг байгаамаа. Тэгэхээр 3 хүнийг танилцуулах шүү дээ. Тэгэхээр орч хүсэл өрөөнд нэлээд асуулт асууж ирсэн. Тэгэхээр бусад хүмүүсийн бас танилцуулбал. За сайн байцгаана уу, өдрийн минь төргий. Захиргаа санхүү бүртгэлийн газрын хүний нөөцийн хэлтс бас энэ өрөөнд сууж байна. Тэгээ одоо даргатай хамт олон хүний нөөцийн асуудал хариуцсан саран цэцэг байна. Би болохоор энэ манай халиуна захиргаа хүний нөөцийн ажилтан. Тийш алтан сүх гээд манай хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах газрын ажилтан энэ өрөөнд сууж байна. Сайн байна уу? Өдрийн минь. За намайг одоо иргэдэг Арц намын хэрэглэх газрын захиргаа санхүү бүртгэлийн газрын даргаар ажиллаж байгаа. За манай газрын чиглэл бол Арц намын 180 мянган гаруй гишүүдийн бүртгэлийн асуудал, мөн санхүү, хөрөнгө оруулалт, бусад татвар болоод санхүүтэй холбоотой асуудлууд, дээрээс нь болсон үеийн хүний нөөцийн асуудлаа манай нэгж хариуцж ажилладаг. За 3 хэлтстэй. Ерөнхийдөө бол өдөр тутмын бүх ажил төрөл буцалж идэг ийм газар байна. Тэгээд энэ удаагийн 2017 оны 2 дахь удаагийн чуулга уулзалт одоо өмнө говийн эмэгт маань болж байна. Тэгээд энэ чуулга уулзалтанд оролцож байгаа нийт намын журмын гишүүд, дэмжигчид, хамтран зүтгэгч та бүхэндээ бас энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Та бүхний чуулга уулзалтанд өндрөөс өндөр дамжуулалт хүсье. За баярлалаа. За. Танай албаны хувьд одоо бас ямар чиг үүрэгтэй ажилтдаг болоо танай хэлдс яг ямар намын одоо төв аппаратад ямар үүрэгтэйгээр ажиллаж байгаа вэ? За баярлалаа. За манайх бол Арц намын улс төрийн бодлого төлөвлөлийн газар гэж явдаг. За манай нарийн бичгийн дараагаар бол Эрдэнэ болд, Сүхбаатарын Эрдэнэ болд гэж ажилладаг. За манай яг хариуцсан газрын дараагаар маань бол Ц урт насан гэж хүн байгаа. За хуучин бол нийгмийн даатгалын ерөнхий газрын дарга гэжсэн туршлагатай улс төрч. За яг улс төрийн бодлого зохицуулалтын хэлтсийн дараагаар бол хотод миний бий. За яг судалгааны албаны одоо дараагаар бол Хамжав. За яг улс төрийн бодлого зохицуулалтын хэлтсийн улс төрийн ажилтнуудаар бол манай энэ Оюунбат мөнх дэлгэргээд ийм бүрэлдэхүүнтэй ажилладаг. За манай хэлтс газрын хувьд бол 21.9 дүүрэг Арцсан намын улс төрийн бодлого зохицуулалт төлөлтийн чиг баримжааг нь гаргах, алсын хараагийн тодорхойлох. За намын удирдлагуудтайгаа нийлж улс төрийн зөвлөмж, чиг баримжааг гаргах гэх мэт ийм үүргүүдийг хүлээдэг. За тэнд нь бол чиг үүргүүдийн хувьд бол улс төрийн зөвлөлийг хуралдуулах, үндэсний бодлогооны задар хуралдааны хуралдуулах, протокол тэмдэглэлийг хөтлөх, за улс төрийн чиг баримжаатай үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлж ажиллах, за тэр 21.9 дүүрэг тодорхой дундчдынхаа байгууллагуудад чиглэл өгөх гэсэн олон зүйлүүд бий. За тэр бүгдийг хэрэгжүүлж ажилладаг. За одоо манай хаан дээр бол ингээд 21 аймгийн зураг маань гэж гэх мэтээр ингэж ажилладаг. Ер нь тэгээ бид бол сонгуулийн үед бол Арцсан намын улс төрийн бодлогыг яах вэ гэдэг одоо намын удирдлагуудаас өгсөн бөгөөд за тэр сонгуулийн үед шаардлагатай байсан үед чиг баримжаанд за тодорхой сонгуульт албаныхаа үүрэг хүлээж ажилласан байгаа. Тэгээ манай хэлтсийн хувьд бол өчигдөрхөн улс төрийн зөвлөлөөс хурлаа зохион байгуулж за тодорхой улс төрийн шийдэл гаргаж улсын хурлын бүлэгт хүргэлсэн байна. Яг одоогийн байдлаар бол манай хэлтс бол энэний тэмдэглэл, протокол, за архивлах, за ингээд Арцсан намын архив руу хөргүүлэх гэдэг ажлыг яг одоо ингээд хийгээс сууж байна. За баярлалаа. За баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье. За баярлалаа. За манайх бол одоо Арцсан намын хөтөлбөр зохион байгуулалтын хэлтс, мониторингийн хэлтс, намын байгуулалтын хэлтс гэж байдаг. Тэгээ энэ дотор бол манайх зохион байгуулалтын хэлтс, мониторинг, намын байгуулалтын хэлтсээ ерөнхийдөө авч явна. Удирдах зохион байгуулна, тэгэл урьдчилсан бэлтгэл ажлыг хийн, төлөвлөн,
Ерөөсөө одоо намын бүх зохион байгуулалтын ажил манай хаалт гэсэн үг. Аха. Өрөөндөө сууж байгаа хүмүүстэй танилцуулах уу? За манай хөтөлбөр зохион байгуулалтын хэлтсийн мэрэгжилтэн ган төр тэгээд манай намын байгуулалтын хэлтсийн мэрэгжилтэн Бацангил манай хөтөлбөр зохион байгуулалтын хэлтсийн мэрэгжилтэн Зундууд аваа гэд. За ингээд ийм бүрэлдэхүүнтэй зарим хүмүүс маань гадуур бас нөгөө говийн бүсийн чуулганы ажлын бэлтгэл ажил гэдээ гадуур явж байгаа. Би өөрөө зохион байгуулалтын хэлтсийн дарга чимд татах. Тэг хэл байж та. За баярлалаа. За манай газрын хувьд бол намын үйл ажиллагаа зохион байгуулалтын газар байгаа. За дотроо 3 хэлтстэй. 3 хэлтс маань бол намын нэрэгдэх байгууллагууд хариуцсан хэлтс байгаа. Мөн хөтөлбөр үйл ажиллагааны хэлтс, тэгээ мониторингийн хэлтс гэсэн 3 хэлтстэй үйл ажиллагаа явуулж байна. Өрөөндөө сууж байгаа хүмүүстэй танилцуулах. За манай намын нэрэгдэх байгууллагуудын хариуцсан хэлтсийн дарга Батөвчин байна. За намын нэрэгдэх байгууллагуудын хариуцсан хэлтсийн мэрэгжилтэн Дондав гэдэг хүмүүс байгаа. Ер нь манай газар бол одоо яг намын юунд 2 өрөөтэй. За энд дээр одоо бид хүмүүс 2 өрөөнд аваагдаад ингэж байрладаг. За үйл ажиллагаа одоо нөхцөл байдал одоо хэвээр явж байна. За баярлалаа. Амжилт хүсье. Ардчилсан намын гадаад харилцааны хэсэг. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Өдрийн минь. За манай ардчилсан нам бол 93 оноос хойш олон улсын ардчилсан холбооны гишүүн нам гэж явдаг. Олон улсын ардчилсан холбоо бол баруун төвийн үзэлтэй либерал чиглэлийн намуудын ийм байгууллага. Энэ байгууллагын манай өрөө эрх гишүүний хувьд бид одоо энэ намуудтайгаа гол харилцаагаа хөгжүүлдэг. Намын гадаад харилцааны гол одоо чиглэл маань энэ одоо ижил төрлийн намуудтай харилцаа холбоогоо хөгжүүлэх, тэдэнтэй хамтран ажиллах, харилцан дэмжих, тэдний тусламжтайгаар сургалт, янз бүрийн одоо сонгуулийн сурталчилгааны үеэр бас арга техник суралцах гэх зэргийн энэ одоо төрлийн хамтын ажиллагааг явуулдаг. За мөн бидний бас үндсэн зорилго бол бас парламентд байгаа намын бүлэгтэй гадаад бодлогын асуудлаар тодорхой чиглэлүүдээр санал дүгнэлтээ гаргах энэ байдлаар чиглэлийн ийм ажлууд хийдэг. За манайх газар маань аль бие усаар гадаад харилцаа, гадаад хамтын ажиллагаа түншлэлийн газар гэж явдаг. Газрын дарга би дотроо 2 хэлтс гадаад харилцаа сургалтын гэсэн хэлтс. За манай Эрдэнэс хөв дарга бол гадаад харилцаагаа хариуцсан энэ хэлцээ даргыг хийж байгаа юм. Тэгээд доороо бас 2 хүн ажилтнтай. За ажлын дэвтрээ юу? За манай ивэ сайхан мантхой ажлаа хийгээд сууж байна. Тэгээд бүгдээр бас цаашаа үргэлжлээд өөр одоо газар хэлцээхнийг танилцуулаад явж байгаа. За баярлалаа. Сайн байна уу? Өдрийн минь. Сайн байна уу? За ардчилсан намын хэрэглэх газар маань бол нийтдээ 80 гаруй хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байгаа. За өнөөдөр манад нийтдээ 6 газар байна, 11 хэлтэс байна, 5 алба байгаа. За дээр нь одоо өмнө манай ардчилсан нам одоо байрлаж байсан хойд төвш худангийн өмнөх байр маань бол хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах төв болоод ажиллаж байгаа. За тэнд маань бол манай хэвлэл мэдээллийнхэн зарим арчил таймс сонирхсан маань. За дээрх одоо намын дэрэгдэх байгууллагууд, за дээр нь одоо манай нарийн бичгийн дарга зөвлөхүүд тэр байранд сууж ажиллаж байна. За үндсэн дүрмийн ороо дотоод сонгуулийн хороо маань бас тусдаа өөрийн гэсэн одоо байранд бас үйл ажиллагаа явуулж байгаа. За ингээд үндсэн одоо энэ төв намынхаа байранд бол манай бүх газрууд хэлтс салбартайгаа ажиллаж байна. За энэ удаа манай ардчилсан намын нийт бүрэлдэхүүн бол нэлээд өргөн бүрэлдэхүүнтэй ингэж ажиллаж байгаа. Та бүхэн мэдж байгаа. За өмнө нь бол манай намын байр хүртэл одоо бас ингээд хүрэлцээ муутай, ажиллах боломж муутай. За мөн манай бүтэцч хүртэл ийм өргөн бүрэлдэхүүнтэй бол байгаагүй. За
За энэ удаагийн бидний бүтэц сурвал одоо 2020 онд чиглэсэн ялангуяа одоо зөвхөн одоо нам ялах гэхээсээ илүү засаглалын эрхийг авах гэхээсээ илүү Монгол улсын хөгжлийн төлөө гэсэн зорилготой явж байна. За саяхан одоо зүүн бүсийн маань чуулган болоод дууссан тэрийг мэдж байгаа. За мөн одоо намын дарга ерөнхий нэрийн бичгийн дарга хэрэглэх газрынхаа даргатай одоо сая баруун аймагуудаар бас ажиллаж байгаад ирлээ. Баян хонгор, Завхан гэд. За мөн одоо сая бас төвийн бүсээр ажиллаад ирсэн. Дархан орхон аймагуудаар бас ажиллаад ирлээ. За энэ ч бол бид ер нь 20 он хүртэл арчсан нам ямар зорилго тавьж ажиллах юм? Одоо бид юу хийх гэж байгаа? Ямар бэлтгэлтэй байх юм гэдэг энэ асуудлуудыг бол төлхөө хэлцэж байна. Арчсан нам цаашид ISO стандартыг одоо улс төрийн намуудад суурьшуулах, бий болгох, чанарын удирдлагын тогтолцоог нэвтрүүлэх гэдэг энэ ажлуудыг эхлүүлээ явуулж байгаа. Сая мөн бас манай орхон дархан аймагуудад ажиллахад одоо аймагуд маань хүртэл энэ ажлынхаа бас эхлэлийг одоо гараагуул тавиад өөрснийхөө одоо дотоодод бас энэ ISO стандартыг нэвтрүүлэх ажлуудыг хийгээд эхэлсэн байна. Тийм учраас арчсан нам бүх төвшөндөө энэ ажлын төлөө ингээд бүгд одоо нийгэм бодлого чиглэлээр ажиллаж байна гэдэг маань бид бол одоо улс төрийн намын шинжилгээс Монгол улсынхаа хөгжил рүү гэсэн зорилго руугаа одоо бүгд шамдаа орсон байна. За үүндээс манай саяхан хэлсэн 6 газар 11 хилтэс алба, за дээр нь сонины газар, намын дэргэдэх байгууллагууд ингээд бүгд одоо бүтэц зохион байгуулалтын хувьд бол өөр өөрснийхөө одоо дотоод хийгдэх энэ одоо ялангуяа зорилго, чиглэл, төлөвлөгөөгөө бол бүгднгийн стандартын дагуу хийх энэ ажлуудыг эхлүүлсэн байгаа. За дээр нь бас энэ говийн бүсийн чуулган дээр хилцэгдэх нэг юм бол цаашаа дарчсан нам бол тухайн орон нутгийн, аймгийн тэр битгийл багийг хөгжүүлэх төлөвлөгөөг бид нар тэр орон нутагт одоо тулгамдж байгаа асуудлуудыг бүгднгийн одоо судалгааны үндсэн дээрээс тэрийг гаргаж ирж за тэн дээрээ тулгуурласан бодлого шийдвэрүүдийг одооноос бид нар төлөвлөж гаргах ингээд ажиллаж байгаа. За энэ чиглэлийн бас сургалтууд хийгдэн. За дээр нь мэдээж улс төрийн намын одоо гишүүдийн манлайлал бол маш чухал болсон байна. Өнөөдөр жишээлбэл ардын намын олон залуучуудыг хартай өөрснийгөө төлөвшүүлж чадаагүй, одоо гэр бүлээ авч явах чадваргүй, хамт олныг удирдах чадваргүй ийм хүмүүс одоо төрийн толгойд гарахаар одоо ямар байдгүй гэдэг энэ үлгэрчийг бол харуулж байгаа. Тийм учраас одоо манай дарсан намын дэргэдэх залуучуудыг бол бид нар одоо маш одоо сайн төвшөнд устарч болох төвшөнд нь бэлтгэж төлөвшүүлэх гэдэг энэ ажлыг бас хийх гэж одоо төлөвлөд ажиллаж байгаа. Манай намын дэргэдэх байгууллагууд бол үүнийг маш сайн одоо санаачлагтай хийж байна. Арчсан оюутны холбоо гэдэг байгууллага бол манай намын дэргэд бол шинээр байгуулагдсан байгаа. Урд өмнө альч намын дэргэд ийм одоо оюутнуудыг, залуучуудыг юм төлөвшүүлэх юм байгууллага бол байгаагүй. За энэ байгууллага өнөөдөр бас арчсан нам дотор бол маш сайн ажиллаж оюутнуудыг, залуучуудыг багаас нь өөрснийгөө хамт олон дотор одоо бие яаж явж явах уу, яаж улс төрийн түвшинд бэлтгэгдэх үү, яаж зөв зүйтэй одоо хүн бие авч явах хэрэгтэй гэдэг энэ чиглэлээс нь бас бид нар эдрийг одоо бас бэлтгэхээр одоо ингээд ажиллаж байгаа. За тэгээд манай одоо хэрэглэх газрын ажил бол маш ундарч байгаа. За энэ бол би ганцхан одоо ойрын хэдэн жил 3-4 жилээр бол зогсохгүй маа. Энэ бол маш урт хугацааны төлөвлөлттэй. Энэний дагуу бид нар ажиллах болно. Тэгээд говийн бүсийн чуулганд оролцож байгаа нийт гишүүдтэй бүгдэнд нь одоо бас амжилт, хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. За мөн одоо 20 он чиглэсэн ажилт нь одоо хамгийн гол нь зөв төлөвлөлт, за энэний зорилго тавьсныхаа дагуу одоо 20 оныхоо одоо ялтыг бас авахыг бүгдд нь хүсэн ирэж байна. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Санхүү эдийн засгийн хэлт. Энд баярлалаа. Сайн байцгаана уу? Сайн байна уу? За манай санхүүгийн хэлцээхэн энд баярлж байгаа. Тамаа нөө давхрагч ажлын сайн уу? Сайн байна уу? Сайн бид ажлаа хийгээ явж байна. За манай санхүүгийн хэлцээ нарах. Чука гэж. Өдрийн минь чука гэж. За ажлын сайн уу? За манай хэлцээс болохоор хэлцээний дарга, тэгээд менежер, нэгтлэн бодогч, няруу гэсэн бүтцтэйгээр ажиллаж байгаа. Тэгээд бүх 21 аймаг 9 дүүргийн санхүүжилт, тайлан мэдээ, намын өдөр тутмын үйл ажиллагааны санхүүгийн үйл ажиллагааг зохицуулж явуулж байгаа. Ийм хүмүүс байгаа. Менежер давхар 2, тэгээд нэгтлэн бодогч 8, няруу 8 дөрч. Таны хувьд? За би болохоор одоо хэлцээний дарга нь яг одоо 20 дугаар гаруй үсэг намын одоо бичиг баримт санхүүгийн хувьд гэх юм бол ийм үйл ажиллагаатай явагддаг. За баярлалаа.
За энэ манай ардчилсан намын гишүүд хурал хийдэг заал байгаа. Тэгэхээр манай HEG ажилчид хурлаа хийхдээ өглөө 7 хоног болгоны даваа гарагийн өглөө энд бол хурлаа хийж байгаа. Тэгээд тухайн 7 хоногт юу хийх вэ гэдэг талаараа ярилцдаг. За мөн дээрээс нь манай хотын орон нутгаас намын гишүүд ирэх юм бол маш их түүхийг агуулсан зурнууд энд байгаа. Тэгэхээр энэ жил бол одоо ардчилсан намын хувьд бол яхаарахгүй шинжлэгдэж байгаа. Ийм жил болж өнгөрсөн. Тэгэхээр шинжлэлийн ажил за мөн одоо намын хороодын өргөтгсөн хурал, намын даргын сунгаа гэдэг олон түүхийг өгүүлсэн зургууд энэ танхимд бол тэр чигээрээ байгаа. Тэгэхээр хэрвээ та бүхэн бас ардчилсан намын төв байранд ирэх юм бол яалтчгүй ороод гарах үзэх хэвээр танхимын нэг бол энэ хурлын зал байгаа юм. За ингээд үргэлжлүүлээд бүгдээр бас HEG ажилчтай хэлцүүлээд явцгаа. Ер нь ханаар дандаа зурагтай байгаа. Сайн уу болроо? Сайн уу. За, ажил сайн уу? Ханаа өрөөгөр сая ороод гарсан. За, харин би сая Баянгол дээр ажилдаа явж байгаад тэгээд ирлээ. Шууд ингээд ярьж байгаа үү? Яах вэ? Тийм, шууд ингээд явж байгаа. За. Яг манай хилцүүл бодлогын шинжилгээ мониторингийн хилцэс гэж байгаа. Ер нь бол яг улс төрд бол яг think tank одоо бодлогын чиглэлээр бол яг бодиттой шинжилгээ хийх шийдвэрүүд, улс төрийн шийдвэрүүдийг гаргах хамгийн оновчтой байж болох хувилбаруудыг бий болгоход бол манай хилцээний үүрэг оролцоо их өндөр байгаа. Ялангуяа манай нам ч одоо ингээд засаг бариагүй нам те. Тэгээ энэ хугацаанд бид нар бол намаа шинжлэх, намаа илүү хүчтэй байлгах, ялангуяа энэ улс үндэстнийхээ өмнө нэлээд тийм хариуцлагатай том тулгуур баг нь болсон энэ намын хувьд бол бодлогын шинжилгээ гэдэг зүйл дээр бол анхаарлаа хандуулж байгаа сашаалтай. Тэгээд манай хилцүүл цоо шинээр байгуулагдсан хэрэглэх газар дээр. Тэгээд миний хувьд бол хилцээний дараагаар бол томилогдоод ажиллаж байна да. Баярлалаа болроо. За баярлалаа. Сайн байна уу? За намайг Батцар гэдэг тухайн дараагийн туслах хийдэг. Та бүхэнд ажлын амжилт хүсье. За сайн байцгаана уу? Нэмд аваа намын дараагийн туслах амжилт хүсье. За нямагч цааг бол ерөөхдөө бүгдээрээ таньж байгаа. Одоо ингээ бүгдээр хамтаа намын ерөнхий нарийн бичгийн дарга тухайн дарга өрөөрөө харцгаая. Сайн байна уу тухайн дарга? За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд тарган сайхан намарцж байгаа үстэй. За ардчилсан намын шинжилгээний давлгаа бол явж байгаа. За тэгээд манай одоо намын удирдлагуудын гаргасан шийдвэрийн дагуу намын одоо чуулганууд явж байгаа. За тэгээд зүүн бүсийн чуулган, эхний чуулган 8 дугаар сард болоод дууссан. За 2 дахь удаагийн чуулган, Govin бүсийн чуулган Амнагой аймгийн нутагт одоо зохион байгуулагдаж байна. За тэгээд намын шинжил явж байгаа гэдэг нь бол манай энэ чуулганы уран төртөл байгаа. Намын шинжилээс Монголын шинжил рүү гэсэн энэ уран дээр манай чуулганууд зохион байгуулагдаж байгаа. Тэгээд энд одоо оролцож байгаа аймагуд буюу одоо Өмнө говь, Дорн говь, Дунд говь, за тэгээд Баянгол аймгийн намын одоо гишүүд дэмжигчид, за нийслэл Улаанбаатараас хотоос оролцож байгаа хан уул дүүрэг, Баханга дүүргийн намын гишүүд журмын нөхөдөө говийн энэ бүсийн чуулганы мэндийг хүргье. Тэгээд та бүхэнд бүгдээрэнд нь хамгийн сайн сайхан улс төрийн ажилд өндөр амжилтыг хүсье өргөж байна. За баярлалаа. За хоёулаа үргэлжлүүлээд дараагийн. За орон нутгийн хөгжлийн газар сайн байцгаана уу? За өдрийн мэнд ажлын тавлгаа сайн байна. Манайх орон нутгийн хөгжлийн газар гэдэг одоо нарийн бичгийн дарга нь бол нүцэд дарга байдаг. Одоо хоёр хэлтстэй аймаг орон нутаг хариуцсан хэлтс, нийслэл дүүрэг хариуцсан нэг хэлтстэй. За орон нутгийн хэлтс маань дотор хоёр ажилтнтай, нэг хэлтсийн даргатай. Манай нийслэл дүүрэг хариуцсан хэлтс болохоор хэлтсийн дарга, нэг өсвөр ажилтнтай. Би бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. Өрөөндөө сууж байгаа хүмүүстэй танилцуулбал. За энд манай орон нутгийн хөгжлийн газрын аймаг орон нутаг хариуцсан хэлтсийн дарга Батцэг. Сайн байна уу? За одоо энэ од цэг манай нийслэл дүүргийн хэлтсийн өсвөр ажилтан. Сайн байна уу? Ажил нь сайн уу? За би өөрөө нийслэл дүүрэг хариуцсан хэлтсийн дарга Дэжит. За баярлалаа. За манай
Ардчилсан намын хэрэглэх газрын улс төрийн бодлого төлөвлөлтийн газар. За ардчилсан намын улс төрийн бодлого үйл ажиллагааг төлөвлөх. За улс төрийн үйл ажиллагаанд одоо бодлогын дэмжлэг үзүүлэх ийм одоо чиг үүрэгтэй газар байгаа. За мөн одоо ардчилсан намын улс төрийн зөвлөл, за бодлогын зөвлөлийн үйл ажиллагаа, төсөлтөө үйл ажиллагааг хангах. За энэ одоо байгууллагаас гарсан шийдвэрийг хэрэгжүүлэх хэрэгжилтэнд одоо бодлого зохицуулт хийх ийм одоо чиг үүрэгтэй ийм одоо газар байгаа. Бүтэц бүрэлдэхүүний хувьд. За бүрэлдэхүүний хувьд бол манайх дөрөв хоёр хэлцтэй. За дөрвөн одоо мэрэгчлэнтэй ийм одоо бүрэлдэхүүнтэй ажиллаж байгаа. За баярлалаа дотроо. За баярлалаа. Өнөөдөр ардчилсан намын говийн бүсийн одоо чуулган босгож байна. Говийн бүс бол хоёр одоо ач холбогдолтой гэж үздэг. Нэгдүгээр бол манай эдийн засгийн одоо хамгийн гол ач холбогдолтой энэ бүс Монгол улсыг одоо тижээж байгаа энэ бүс гэж ойлгож байна. Тэр ч уднаас энэ бол улс төрийн намууд бас өөрийн онцгой бодлоготой байх хэрэгтэй. Дээрээс намын гишүүдийн идэх гэдэг бол маш чухал. Энэ манай чуулганы бас нэг гол зорилго бол гишүүдийн идэвхжлтийг нэмэгдүүлдэг юм сайн талтай гэж би хардаг. Өнөөдөр чуулганд оролцож байгаа нийт намын гишүүд дэмжигчид болон одоо Улаанбаатараас ирж байгаа нийт нөхдөдөө хамгийн сайн сайхныг хүсье амжилт хүсье. За баярлалаа. Эзэмшээд ирнэ. Хийг бүтээгээр ингээд хэрэгээс манай хэрэгээс хоёр дахь хүн ингээд гадагшаа суулгаад байна. Урдхан тийм заа захирах юм байна. Агаарч батхан баярхан. Загвартай ажилтай ариуна. За урдхан хэрэглэлийн маань хамгаалж явж байгаа юм байна. Баярлалаа. Говийн бүсийн гишүүдэд зориулаад улсын хурлын гишүүд маань бас мэндчлэгээ дэвшүүлж байгаа. Ингээд бид нэр хамтаа бас зандан гишүүний бүрэн юм ирсэн байна. Сайн байна уу? Сайн уу. За бид хэд говийн бүсийн чуулга уулзалтанд зориулаад намынхаа гишүүдэд зориулсан нэвтрүүлэг хийж байгаа маа. Тэгээд ингээд гишүүдээсээ бас мэндчлэгээ аваад намынхаа гишүүдэд хүргэж байгаа. Тэгээд таны ураг зориод ирлээ. За саяхан бид нар зүүн бүсийн чуулга уулзалтыг амжилттай зохион байгуулсан. Ардчилсан намын чуулга уулзалт яг өнөөдөр говийн бүсэд эхэлж байна. Говийн аймагуд маань мөн Улаанбаатар хотын ганц хоёр дүүргүүд бас оролцож байгаа гэж би сонссон. Тэгээ улсын хурлын гишүүн ардчилсан намын бүлгийн дэд даргын хувьд говийн бүсийн чуулганд оролцож байгаа нийт гишүүдтэй дэмжлэг үзүүлэхээр та бүхнийхээ сэтгэл санааг бас хуваалцахаар бодлоо ярилцахаар хүрэлцэн ирээд байна. Ардчилсан нам бол Монголын тэргүүлэх улс төрийн хүчин. Энэ нам байснаар Монгол улсад ардчилсан тогтолцоо, хүний эрх хэрэгчлөө шударгаас хувийн өмчийг хамгаалах тогтолцоо, чөлөөт нийгэм бий болно гэдэгт би итгэдэг. 1990 онд олсон ололтуудаа ардчилсан намын хүчээр, ардчилсан намын бодлогоор бид хамгаалж бэхжүүлж чадна гэж бид үздэг юм аа. Ардчилсан намын гишүүд дэмжигчид бид намынхаа үзэл үнцүүдийн тухай ярилцаж энэ намын нийгэмд бий болгосон гайхамшигтай өөрчлөлт реформуудыг цааш нь яаж илүү хөгжүүлэх вэ? Яаж илүү үр дүн төрөх вэ? Америкийн ардчил шиг, Английн ардчил шиг яаж хөгжингүй ардчилыг өндөр түвшинд гарсан ардчилсан тогтолцоог эх орондоо бий болгох вэ гэдэг талаар бид ярих ёстой. Чуулган дээр бид хийх ажлаа ярихаас гадна намынхаа бас алдаа оногч гэсэн талаас нь ярилцах ёстой. Ардчилсан намын 180 мянган гишүүний үзэл санаа Монголыг өөрчлөх хэрэгтэй. Ардчилсан намын 180 мянган гишүүн хамтдаа нийгмийн хөгжлийн,
туг болж хамтдаа зүтгэх ёстой. Нийгмийн улс төрийн манлайллыг ардчилсан намын гишүүд говийн гишүүд маань говийн иргэд маань хийж чадна гэдэгт би итгэлтэй байна. Ингээд ардчилсан намын говийн бүсийн чуулган амжилттай болно гэдэгт би итгэлтэй байна. Та бүхэнтэйгээ 3 өдөр хамтдаа байх болно. Санаа бодлоо солилцуулно. Монголын ирээдүг гэрэлтэй байгаа. Монголын гэрэлт ирээдүг зохицлоохын төлөө хамтдаа сайхан чуулъя. Та бүхэндээ сайхан бүхнийг хүсэн өрөөё. За баярлалаа. За баярлалаа. За энэ удаагийн чуулганы гол хэлцэх асуудлууд бол бид аймаг дүүргийн намуудын үйл ажиллагааны онцлогуд мөн ардс намын үндсэн дүрм үзэл баримтлалын төслийн хилцүүлгүүд за мөн дээр нь сошиал орчинд ажиллах суралцах чиглэлээр бас сургалтууд явагдана. Бусад эргэцсэн бол нийгмийн эдийн засгийн сургалтууд бас энд явахаар төлөвлөсөн байгаа. За энэ чуулган бол ардс намын тогтмол явуулдаг уламжлал болсон ийм ажиллаа гэдэг бас энд онцолж хэлье. За говийн бүсийн чуулганд оролцож байгаа нийт аймаг дүүргийн намын удирдах ажилтнууд бусад зочин аймаг дүүргийн зочин төлөөлөгч та бүхэндээ энэ чуулганд амжилттай оролцохыг хүсье. Энэ чуулганы гол үр дүн бол та бидний дараагийн үйл ажиллагаагаар харагдана гэдэгт итгэлтэй байна. Ингээд ардс намаас зохион байгуулж байгаа намын шинжилгээний ажлын хүрээнд хийгдэж байгаа энэ бүсийн чуулган өнөөдөр маш өргөн бүрэлдэхүүнтэй эхэлж байгаа сэтгэл хангалуун байна. Ингээд нийт говийн бүсийн чуулганд оролцогчдоо амжилт хүсье. Та бүхний ажил үйл сургалж өөдрөг өнгөлөг байхын үзэгдэл сайхан өрөөлийг өргөн дэвшүүлье. Ардчилсан намын төв байр болоод ардчилсан намын олон нийтэд харилцах мэдээллийн төвтэй бас танилцлаа. Ардчилсан намын хэрэг эрхлэх газрын ажилчид хэр бүтэцтэй, бүрэлдэхүүнтэй, ямар чиг үүрэгтэйгээр ажиллаа явуулдаг тухай мэдээллийг бүрэн авлаа шүү дээ. Ингээд бидний нэвтрүүлэгтээ хамт ясан та бүхэндээ баярлалаа. Ардчлал хэмээх нэг нэрийн дор, нэг туган дор, нэгэн зүрх сэтгэлээр, нэгэн зүг тэмүүлж яваа та бүхний ажил амжилт хүсье.